Юннаны өндөрлөг газрын нарны гэрэл цэвэр агаарт ургасан чихрийн нишингэний охи болсон уламжлалт бурамыг танд санал болгож байна. Яагаад Юннанд бурам сонгох хэрэгтэй вэ? 100% байгалийн гаралтай ямар нэгэн химийн нэмэлт бодисгүй зөвхөн цэвэр чихрийн нишингэний шүүсийг 5 цагийн турш модны гал дээр чанаж гаргаж авсан. Зөөлөн амт хэт чихэрлэг биш, нишингэний төрөлх анхлуун үнэртэй. Биеийг дулаацуулна. Сарын тэмдгийн үед болон төрсний дараах гам барих хугацаанд биеийг дотроос нь дулаацуулж тавгүй байдлыг намдаана. Хэрэглэхэд хялбар. Нэг ширхэг нь яг нэг аяганд зориулагдсан тул хаанч найруулад уух боломжтой. 6 өөр амтны сонголт. Та өөрийн сонирхолд нийцүүлэн сарнай цагаан га, улаан зангуу, жүжүг, мэлрэг цэцэг, осмонтус болон уламжлалт амтнаас сонгох боломжтой. Гоёмсог загвар бүхий бэлгийн хайрцаг гар цүнхтэй тул хайртай дотны хүмүүстэй халамж бэлгэлэхэд нэн тохиромжтой. Хориглох заалт. Жирэмсэн болон чихрийн шижинтэй хүмүүс хэрэглэхгүй. Хаяг салбар 1. Хархорон зах хүнсний 1-ийн 57 дугаар лангуу. Утас 80 31 98 98. Салбар 2. Андууд автобусны зогсоолын ард Астарс төвийн 2 давхар Б заал С 29 тоот. Утас 80 48 18 28 99 98 18 28.